Эрдэнэтөгс сайн шамдах тотон ярилцах. Би Эрдэнэтөгс сургуулийн 6 ангийн сурагч Г Даван юм байна. Өнөөдрийн туршилтаар бид өөрөө чигчий зураг зурдаг зурагч роботыг зохион бүтээх болно. За, хэрэглэгдэхүүн нь гэвэл батарей. За, моторны хөөсөнцөр хангалт гэр чимэл болгож 2 минут нас. Фломастер савхан бэхэлсэн. Мөн мотор, унтраалга, батарейны гэр, жижигхэн шүрднүүд, дугаавтан дээр нь хоёр талд скотч би LED наасан байна. Мөн автоматик. За, хийж эхэлцгээе. За, эхлээд фломастер аваад дугаан автантаа бэхлэнэ. Энэ туршилтыг хийхэд бидэнд 3 фломастер хэрэг болох ба би хоёрыг нь аль хэдийн дугаан автантаа бэхлэсэн. Та нар харж байгаа улаан болон шар. За. Та нар шүрүпээр юмыг боохдоо болгоомжтой байгаарай. Яагаад гэвэл шүрүпний чинь унаад шалан дээвэр чинь тараад дахиж олдохгүй болчих магадгүй шүү. Аа, боогод олчихлоо. Энэ боочихсон. Аа, одоо харин мотор, батарей, нэгэр унтраалга гурван аваад яаж хамтдгийг та нарт харуулъя. Улаан буюу нэмэх цэнгэний утсаа би дундуур нь хайчилсан байгаа. Унтраалгатай холбохын тулд за хайчилсныхаа эхний талыг нь батарейны гэр болон унтраалга гурвтайгаа хоёрыг нь холбосон байна. За, үлдсэн талаар нь мотор болон унтраалга хоёроо холбосон. Маш чухал шүү. За, мотор аваад за, тэгээд хоёр талд скотчин дээр наа. За, унтраалгаж хоёр талд скотчин дээр наа. За, дараа нь батарейны гэрээ аваад хоёр талд нь шүрүпээр тогтоох болно. Хэрвээ та нар шүрүпээ бооход хийцвэл халуун цав ашигласан ч болно шүү. Та нар өөрсдөө л мэднэ. Аль амар нь тэрүүг нь хийж болно. За, батарейныхаа гэрийг суурилуулж дууссаны дараа энэхүү шулуун аваад моторныхоо яриад холбоно. За, одоо дээр нь батарейгаа батарейны гэрэн дотор. За, ийм амархан робот. Фломастеруудын таяыг нээгээд цаасан дээр тавьж байгаад л асаагаад урлагийн бүтээл тойрож өгнө дөө. За, энэ яаж чичирч явж байна вэ гэхээр энэ нь бидний өмнө хийсэн сойцгон роботны зарчмаар чичирч ажилладаг. Сайн ажилласан бол моторных нь урд талд байгаа шулуун сойцоор хийсэн чичирч явдаг роботтой адилхан байгааг та нар харж байгаа биз? За, ингээд боллоо. За, одоо бүгдээрээ роботоо ажиллуулж үзэцгээе. За, унтраалган дээр очоод дараа нь За, робот маань их сайхан ажиллаж байна. Их сайн зурдаг юм байна шүү. Одоо хэдүүлээ зурсан зургийг нь үзэх үү? Эрдэнэтөгс санш..